Доктор Эдвин Лويس кол. Төвлөрдсэн эр хүн. 14 дэх бүлэг. Дахин төрссөн гэрлэлт. Олон жилийн өмнө би нэгэн хэрэгс чи эхнэртээгээ яаж гэрэлсэн бэ гэж асуусан юм. Эхнэр маань миний ганц удаа сохорор болдсон хүний найзынхын дүү байсан юм. Хүмэнт төрвөр мөрөө хавчих. Ярих юм байхгүй хов тавилан ач. Чи яагаад эхнэртээгээ гэрэлсэн бэ? Хүмэн өөр нэг хүнэс асуулаа. Намайг байрийн жагсаал үзэхээр гудмаар уруудаж явтал нэг хүн намайг зурч аваад үнссэн. Тэгэдэл хожим нь түүнтэйгээ гэрэлсэндэ. Эх оронч хос гэхээс өөр юу гихв. Чи яагаад хүнтээс уусан юм бэ? Химээ нэг залуухан хатгатайгаас асуула. Тэр бэр шууд л би гэрээсээ бошуухын зайлмаар байсан юм гэж хариулв. Эцэг их маань твчхийн аргагүй уулсойла. Тимээс би болдсон анхныхаа хүнтэйл шууд гэрэлсэн. Харин нөхөр нь өвнийг мэдэж байгаа болов. Тооцоод байвал эдгээр шалтгаан нь эзэс төгсгөлгүй үргэлжилсэн янз бүрийн хөврөлт ба их гонигтай түүхүүд байдаг. Ирчүүдийн цоглон дээр нэгэн ир эхнэртгээ гэрлэхээс өмнө бэлгийн харилцаанд орсноо илчилсэн. Тэр бол ийм алдаа гаргасан мянган мянган ирчүүдийн зөвхөн нэг нь. Эхнэр нь бий давхар болсон тул хоёр талынхын эцгийг хахалд үзүүлж, дээрэснээ мэс чандар нь зовоосон учраас гэрлэхээс өрөг гүт хүрчээ. Гэрэлсэг өннө санаа сэтгэлээ хүлэн зөвшөөрж тунгаглан хэл чадахгүй олон цагаар тарчилж суугаа хосоодыг би зөвлөгөөний цаг дээр зөндө харсан тэгж тэгж эцэс төгс өнгөрсөн дулсан ямар нэгэн явдлаас ууж гэрлэлтийн өннөч зариулагданд ан цав үүссэн байгаа нь ил гардаг нөхөр эхнэрийн аль алин бэйбийнэ бурхнаас заяасан төгс сонголт гэдэгт итгэхгүй явдаг. Эсвэл өнгөрсөн амьдралдаа хин нэгнийхээ гаргасан алдаанд өс өвөрлөж явдаг ажээ. Тимээс тэдний гэрлэлтийн суйр нь хатуу хад биш, харин шарах, үл ойлголцол, сэжиг, дургүйцэл ялын намэг байдаг. Энэ дэлхийд бид тамба diva ching гэрлэлтийн амьдралаас л хамгийн ойроор мэдэрч чадна. Тим Элис 2 надаас зөвөлгөө сонсохоор ирсیں۔ Хедигээр нөхрөн чуулганы үйлчлэгч боловч тэдний гэрлэлт нь зовлонд оржээ. Гэрлэлтийнхэн энэ асуудлаас болоод тэрвэр өөрийнхөө тал руу ярихаасаа нүүр улааж, ихнэрэнч түүний тал руу ам нээхээсээ тэр шатаг болжээ. Ихнэрийнх нь оюун бодол сүнсэнд буй завиур илэрхий байлаа. Нөхрөнч ч бас тэнд да, байгаад тавгүй байгааг илэрхий байлаа. Тэим эрх хүн бүхнийг захирдэг. Хатуу гартай гэр бүлт төрж өсчжээ. Аа ахнер на будуулег балмат хүмүүс бөгөөд зан үйлтлэрэ zavха хараалч унсаж харин тэм морхны үгийн нөлөөнд орж Есүс Христ бол түүний ховийн аврагч гэдэг сүнсний илчлэлтийг хүлээн авчээ тэр бэр нүглээ гэмшигд бурхны сүнс түүний амьдралд авралын хүчээр буун ирж түүнийг цоошин хүн болгов тэм Бурхан авуугаа нэгүүлслэрэ. Нүглийг нь уучласныг мэдэх баяр хөөртө автдахын сацу. Сайн мэдээг аль болох олон хүмүүстд нэгдэн тараахийг хүссэн учраас Библийн коллеж дэлсжээ. Гэтэл нөгөө талаас Элис ээ Игэл номлогчийн өхөн байла. Эхний игнээний бандан сандал дээр өссөн түүний хойд христч амьдрал соёлоос өөр мэдих хэм байсангүй. Тэрээр тийм нэгэн адил Есүсийн төлөөх хайраа дайны дэлхийдэ хуваалцах хүсэлтэй байсан тул энэ даалгаварт өөрийгөө бэлтгэхийн тулд Библийн сургалт ээлснэнч гайхах явдал биш. Тэд коллежид учирчээ. Жил болсны дараа Тим Элис гэрлэг санал тавьж тэр нэгэн сайхан өдөр тэд сүвгэ зарилжээ. Товлогдсон хормийн өдрөөс 3-7 хоногийн өмнө Тим Элис хоёр хөнгүү газар байв. Тим түүнийг тэрсэрсэ. Зөвлдээ Элисийн ховд таагүй байдлын хязгаар руу нэвтэрсэн боловч Элис түүний давталгоог зогсооч чадсангүй. Тим асуудлыг зөв буруугийн талаар Библийн суур үгээр төрсөн гэр бүлийнхээ хуучин жишгэр шийдчихв. Тэрээр 3 горхон 7 хоногийн дараа гэрлэх юм чинь хүлээх юм л гэж боджээ. Элис энэ бүхнийг арай сайн ухамсарлаж байсан ч тиймд таалагдахын төлөө хүлцсэн аж. Тэд нэгэн хуучин байшингийн арын өрөөнд мэлгэн харилцаанд оржээ. Тونس хойш 6 жилийн дараа Эхүүтэд манай оффист сууж байлаа. Шийдэлгүй орхисон сэдэв, уучлагдаагүй үйлс, бийлээгүй хайрын үр дагавар төрдийн хооронд хатуугс, гашгүй буруушалт тэр бүхэл биеийн хүчрэхээлж үйлдэгдэх болж. Нөхөрн ихнэрэ далд өсөврөлдөх хемэн буруушаан. Ихнэр нөхрөө эрт хүн шиг байж чаддгүй хемэн шүүмжлэн. Эинхүү бид тэднийг бодлоос бодолд, сэтгэлээс сэтгэл рүү чиглүүлэн олон цагийн урт зам туулсныхад бид гурав хавцсалд тулов. Хамт амьдэрсэн бүхэл, бүхэл бүтэн 6 жилийнхэн дараа Элис өд их хүртэл юу болохгүй байсныг анх удаа ам нэн хэлсэн юм. Тэр байр гэрлэх хүртлэе онгон хിവэр үлдээгээг үйд нь тиймд гомджээ. Ингиж хэлэх үед тим Элис рүү гайхах, уурлах зэрэгцэн харж байв. Чи тэгээд бидний бүхэл, бүхэл асуудалд намайг буруудах хэрэгтэй байсан юм уу? ганцхан тэрнээс болж намайг буруутгаж байгаа юм уу? Энийн чиний хувьд тийм сөрхүй юм байсныг ч мэдсэнгүй. Химээн тийм дэлбүсрв. Тэгэхдээ би хүндлэн гөөснө оролцсон юм. 85. Тийм ээ. Эн Энэ бол чухамдаа тандал хамааралтай зүйл. Та эхнэрийнхээ гай гарз ижхүрийг хүлээж авахаснааш, та яг үүнийхээ төлөө уучлал гуйхаас нааш хизэж түнтеэ зөв харилцаа тогтоож чадахгүй. Тийм манаргасаар гарч одов. Хилэнтэй нарахгүй гэвч тэ гертэй хараад ахин дахин эргэцүүлэхдээ эхнэр нь ирээдүйд ганцхан түүнд өгөхөр эрхмэлэн хадгалж байсан үнэлжгүй чухал зүйлийг нь дээрэмдэж авснаа ухаарчээ. Ари өрөөнд болсон тэрхүү хомхоо үйлдэл нь эргэтэй эмхтэй гоёр хүний хоорондын мах бодийн оргөл үйлдэл гэхээсээ илүү зүгээр л хүчингийн хэрэг байж. Хайр бас тачаал нь энэ бүх асуудлын үүсхур байжээ гэдгийг эдствээ хүлэн зөвшөөрөх цаг ирв. Энэн түүний алдаа. Түүний нүгэл байсан бөгөөд тэрээр ихнэрээс уучлал ирэн. Нүхэн сэрэгэлд хийснэрээ үүнийгэ гимжсэм. Элис ч нүхрөө чин сэтгэлээсээ уучлж. Түүний өс хонзон арилв. Тэдний амьдрал ер бусын хэр өөрчлөгдсэм. Эхлээд хүүн өхнийх хараас гүйгээд л дараа нь өхнөн хүүгийнхээ хараас гүйгээд л Эцэс төгс тест тэдний дундах бүх үл ойлголцлыг тайлгадаг. Тахилын ширээний өмн тангараа өргөн 2 бие өнстөг хуучны кинонуудыг үзэх зугатай байдаг. Тэгээд тэд ирээдүн амьдралынхаа босгон дээр зогсож байх үед бичиг гараха суман дэлгэцэн дээр мөнөөх супер шидтэй үг гарч ирнэ. Төгсөв. Энэ бол эхлэл болохоос төгсгөл биш гэдгийг бүгд мэднэ. Хадгалах нь олохоос хэцүү гэдэг. Мичээсээс үнсэлсэн амьдралын нэгэн зарчим бэ. Есүс бидэнд амьдралын зарчим өгөө зөксөхгүй. Мөн энэ зарчмын дагуу амьдрах хүчээр хангадаг. Есүс Христ бол бидний зөвхөн сүнсний аврагч төдийгүй, мөн амьдралын аврагч балай. Номлогчид хүмүүнийг сүнс химэ нэрлэх нь илвэг ухраас тэрв. Эсвэл бичээсийн орчуулга нь хүмүүнийг сүнс гэж хэлдэг ухраас тэрв. Юуны хувьд Есүсийг сүнсний аврагчаас өөрөөр төсөлхөд хитц үүдэг. Есүс бол аврагч, таны аврагч. Есүс бол таны сүнс, гэрлэлт. Сэтгэл санаа, оюун ухаан, ажил, боловсрол, өр хүүхд тимчин аврагч. Амьдралын тань талбар бүрт дээр. Есүс танд хэрэгтэй. Бети Христэд итгэдэг гэр бүлд төрж өсч. Бийл 13 настай байхдаа Библийн итгэлтэй чуулганд ахин төрсэн итгэгч болж. Тэр хоёр залуусын уулзалтан дээр удирсан бөгөөд гэрлэх үедээ Бийл 18 тая Бети 16 тая байв. Он жилүүд өлсөр. Бийл тун амжилттай бизнесмен болов. Бэти харин золбоолог гялэлтсэн залуу бүсгүй төдийгүй хоёр хүүхдийн сайхан ээж болж тед бизнес, нийгэм, чуулганы үйл хэрэгт оролцсон үлгэр жишээ гэр бүл болов. Тэд олонний дунд үлгэр жишээ өдөр төгч залуусын хойд үлгэр дөрейл болсны хүмүүст тооцогддог байлаа. Гэр бүлийн амьдралын энэ 15 жилийн хугацаанд тэдний хооронд байдал ширүүссэлвэж хаалттай хаалганы цаана бил бэти хоёрын дунд хүүтэн тань өрнж үйлээ.

Бейтийн нөхрийг бодож явснаас нь тис өөр хүн химэн өршөөлгүй буруутаж байла. Дуусахгүй хурц тэмцлийн эцэсд би ил твчээр барагдсан. Хаалгаа зад татан гараад машин руугаа чиглэв. Машиндаа сон хаалгаа төгжөж яваад толгойгоо жолоон дээрээ тавин гараа зангад ав. Сүлийн хэдэн жил үргэлжилсэн асуудал нь тэднийг ийм байдалд хүргэжээ. Энэ бүх тэмцэл, хэрүүл, хараал галт хариу бариута явлаас болж тэрвэр дотор муу харч байна. Бүхэн шагад, эн бүхэн буруу гэдгийг тэр мэднэ. Төвд тусламж хэрэгтэй. Би л гараа зангадэн жолоогоо шагаад чангаар хашгирчээ. Бурхан минь, та ямар нэг юм хийх ёстой. Би цаашд төвччихгүй. Надад өөрчлөлт хэрэгтэй байна. Би л багтаа ойлгохгүй юм биш. Гэвч энэ удаа асгараад л явчихв. Цөрхрэн уйлсаар сүулдэ зүгээр л цөхрөнгөө баран санаалдав. Есүсээ, та миний аврагч. Ната төслөөч. Химэн тэрээр санаа алдаж байлаа. Хэдэн минут өнгөрв. Би л аажмаар сэрген, машин асагаад алгавалгов. Год мод өнгөрөх явцад бурхан биеллийн дотор ажиллаж эхлэхдээ түүнд Христтэй адил зан чанаруудыг сануулжээ. Яг л шинхэн жимс шилж сонгохтай л. Би л тэдгээр чанаруудыг нэг нэгээр нь тарьхиндаа шинжиж байлаа. Гэтэл гэнэт түүний гэрэлтэлтэд тэдгээр Христтэй адил чанарууд байхгүй байгааг би л харж эхлэв. Бейти тэр хоёр тус тус та тдгэр чанаруудыг мэднэ. Хүмүүсч тэтнийг ийм чанараар цололдог. Гэтэл гэрлэлтийн хин амьдралд энэ чанарууд боловсрч ургаагүй гэж. Төвний дотор нэгэн шин зүйл мэдлэг. Бейти тэр хоёр хоёулаа дахин төрсэн боловч гэрлэлт нь бас дахин төрөх хэрэгтэй байлаа. Тэд Христийн зан чанарыг тус тустай гэрчлэх боловч харин гэрлэлтийн амьдралаараа гэрчжилж чадсангүй. Тос бүрнээ тэдэг тэр чанаруудаа гэрлэлт хийх амьдралд авчрахт нь Есүс Христ тэдэнд тэ хэрэгтэй гэдгийг би ил ухаарчээ. Гэрлэлтэн дахин төрөх хэрэгтэй байлаа. Би ил тэр даруй жолоогоо эргүүлээд гэрл рүүгээ давхв. Мэтэ чамта яралцах хэрэгтэй байна. Химэн тэр бэр эхнэрийнхээ тохойноос зөөлөн бариад дээш нь дагуулн явжээ. Есүс чиний амьдралд ирсэн үеийг чи санд байна уу? Мэтимидэж санджоо. Yesüsüг аврах чая болгон хүлэн авах үед тэр чиний амьдралд юу хийж ихсэнийг чи сандбан уу? Бети толгоо токло. Гайхамшигтай байсан. Тэд ундлахын харууд орныхоо өнцөгдөр сууж байла. Гэтэл бийл. Бид хоёр гэрлэхтээ химэн цоход хормийн ёслыг хийсэн. Гэхдээ ингэж л боллоо. Бид гэр бүлээрээ борхныг хүндэтгэх цаг гаргаагүй. Бид чуулганд л залбирдагас биш. Гэртээ бараг залбирдаггүй бид хизээч үг хуваалцаж байгаагүй хөвгүүд маань бидний хоолноос босад үед бурхантай ярихыг хизээч хараагүй биеллийн намуунд үгэн доторых үнэн нь бэтиг мэгшин ойлхот хүрэгжээ бидний гэрлэлтд юу хэрэгтэй ч юмэдхүү химээм бийл хайраар асуу бидний гэрлэлт дахин төрөх хэрэгтэй байна тэгтэл малтаж гаргасан уулын булаг сингэг усар дэш өриглөхтэй адил тэд хоорондоо хамгийн дот нь мэдрэмж бодлоо хуваалцсан ярилцжээ. Биел бүтэн 15 жилийн дараа анхуда өөрийгөө их нэртэйг бодлоо тайлчлан да зүрхээ хуудлан боров бүхнийхэ төлөө уучлал иржээ. Бэти нөхртэйгээ өрийнхөн санаашрал, хүсэл, шархаа хуваалцсан. Хоёр биеийнхэ дайралтаас хамгаалахын тулд дундаа босгосон хана тэд хоёр талаас нь авирч давжээ. Тэд уучлалж бас өөрчлөлсэн юм. Өчигдөрхэн сууж хөвтөж ярилцаж өнгөрөөсөн орныход иргээд өглөөний тэр хоёр өвдөх сөхрөн залбирчээ. Тэд Есүсийг дуудаган гэрлэлтийг мань өөрчлөөч хэмээн залбрав. Тэд Бурханаас гэрлэлтийг нь өөрчлөхийн төлөө гуйжээ. Энэ нь тэдний гэрлэлтийн амьдралдах цоошин бодит байдал байлаа. Энэ нь цоошин амьдрал байв. Одоо шүний Билл Пейти хоёр дуртай бомбохт спортоо үзэхэр Калифорнийн Анахамд их Аанжлс зингэлдэх хүрээлэнгийн тавцсан дээр суудлаа эзэлхэр алхаж явлаа. Тэд дөнгөж сая ББА би олж авсан дурлалт хос шиг л байв. Энийн тэдний анхны хайрын сэтгэл байжээ. Бил зогсоод ихнэртэ юу гэж Энэ миний амьдралын хамгийн сайхан өдр. Надад сайхан байна. Би үнэхээр ирэх чөлөөтэй гэж хэлээд инээмсэглэв. Эхнэр нь түүнийг үнсээд тэд үргэлжлүүлэн авирчээ. Тэдний гэрлэлтийн амьдралын мөнөөх төгсгөл нь ирээд ботчээ. Тэдний амьдрал одоо цоо шинээр эхэлж байна. Хамгийн аз жаргалтай төгсгөл нь хамгийн өрөлтөө амьдрал болон хувирчээ. Есүс биеллийн эх хүний чанарыг өлсхөн төгөлдөр шүүлж байв. Та доктор Эдвен Луис Коллин төгөлдөрсөн эх хүн номын 14 дугаар бүлгийг сонслоо.